За сайн байцгаана уу. Энэ өдрийн мэндийг хүргэе. За тогтоолын төсөлд бол энгийн хувьцааны асуудал орсон байгаа. Яг нь энгийн хувьцаа эзэмшдэг болсноор бол яг дагаад тэр эрхээ эдлэхгүй юу? Өмчлөх, шилжүүлэх, өвлөх нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт нүүрсний сонсголоор 5.2 сая тонн нүүрсийг алдсан гэж би ойлгосон Эрдэнэс тавтолгоо компани. Өнөөдөр хүртэл компаниас бол ямар нэгэн байдлаар одоо мэдээлэл мэдэгдэл хэвлийн урал хийсэнгүү байдаг зүйл мэт. Эсвэл одоо яг юу болох ч юм тодорхой ус байгаа гэдэг. Энэ дээр ямар арга хэмжээ авах талаар мэдээлэл сонсмор байна. 5.2 сая тонн өнөөдрийн нүүрсний зах зээлийн аншар ойролцоогоор бол 750-800 сая доллар болж байна. Энэ хэмжээний мөнгө хизээ яаж Эрдэнэс таван толгоонд дансан хизээ орж ирэх вэ? Энд хоёр дахь асуулт. Гурав дахь асуулт төмөр замтай холбоотой асуулт. Сая бүтээн байгуулалт холбоотой асуудал дээр 2009 оны тэг зүгээр 750 сая доллараар төмөр замаа бариад, холболтын цэгээ хийгээд, зөрлгүүдээ бариад, тохиоллоо хийгээд хөдлөх бүрэлдэхүүн аваад 750 сая доллар. Өнөөдөр хөдлөх бүрэлдэхүүн орохгүйгээр тэрүүн гаруй доллар даваа авчихсан байна л да. Тэгээ яг эцсийн байдлаар холбох цэг нь ороод яг ингээд ашиглаж болохоор төмөр зам гэдэг нь одоо тэр дэд бүтцэн маань өөрөө яг хэдээр босгох гэдэг нь тодорхой тоогоо нэг хэлээд өгөөч. Би үз тэр банк орон дээр бас асуулт хариулт авсангүй. Гуравдугаар энэ ноогдлолт ашигтай холбоотой асуулыг бол ер нь бол жил болгон боломж нь байл олгодог амир. Энэ хоёр талын ач холбогдолтой. Нэгдүгээр иргэд маань ямаа төлөвлөдөг байх боломжтой болно. Хоёрдугаарт үнэхэрийн одоо энэ иргэдэн ноогдол одоо хувьцаа эзэмшчих муу юм бол жилд ядаж нэг удаа компани тайлангаа тавьдаг юм. Эдийн засгийн байнгын орон төр. Энэ жил хичнээн тоон нүүрс гаргасан, ямар ашигтай ажилласан юм, ямар өглөг авлаа байгаа юм. За мөн нөгөө талдаа төр хуу эзэмшдэг болохоор төрийн ноогдох ноогдол ашиг маань тухайн хуулиараа нэг бол ирээдүйн үх хөвсөн юм уу эсвэл төсвөргөө тэр мөнгө нь ордог баймир. За тэгээ тэр мөнгөөр нь улсын их хурал нь юугаа хийхээ иргэдэд нээлттэйгээр хөрөнгө оруулалт бол хөрөнгө оруулалт төсвийн зарл бол төсвийн зарл гэдэг ингээд тайлагнаад явдаг юм байна. Ингчиж наад компани байна өөрөө бодит утгаараа шилэн ил тод нээлттэй иргэд нь хувьцаа эзэмшдэг гэсэн ийм ойлголт болох гэдэг юм аа. А за хамгийн сүгэлт бол хэлэхэд бол яг хөн саний асуусан гурван асуулт хариулт аваад яг энэ наран цог захирал за Ганбат захирлнор бол ер нь сайн ажилласан. Би бол энэ дээр бас яг иргэдэд бас хэлэхэн зүйтэй болов уу гэж бодож байна. Манай нүүрсний гаргалч тэр экспортын орлогч тэр хангалттай сайн өсөж байгаа. Энэ жил ч гэсэн өсөхөр бас хандлагатай байгаа. Тэгэхээр энэ саний асуултууд дээр хариулт авчаа би тодруулъя. За хасрын гай гişний асуултанд хариулъя. Гурван асуулт асууж байна. Тэр дээр нь сая асуугаад байгаа 5.2 сая тонн нүүрс хайлын бүрдүүлтүү гарсан тухай нилийн шугам болж сонсголын үеэр яригдсан. Дараачт нь тухайн компанийн хэвлэл мэдээлэлд ирсэл бусад зүйлүүдээр ярьж байгааг нь харахаар болно. Шинжээчд дүгнэлт бас одоо буруу гарсан тухай мэдээлэл хийгдэж байна лээ. Тэгэхээр энэ нь одоо яг аль нь зөв юм? Шинжээчд дүгнэлт нь зөв гарсан юм уу? Аль эсвэл компанийн тайлбарлаад байгаагаар одоо шинжээчд дүгнэлт бас бүрэн дүрэн гаргаагүйгээс болоод одоо ийм ойлголтын зөрүү үүссэн юм уу гэдгийг нь тодорхой хариулж хариулт өгөх зүйтэй гэж бодож байна. За эдгээр асуултуудад хариултыг. За наран цогтрог хариулъя. Ажлын хэсгийн 80 дугаар микрофон өгье. За ган шинэ асуултанд хариулъя. Энэ энгийн хувьцаа ингээд болоод ирэхээр энгийн хувьцааны эрхүүд бүгд нээгдэн. За энэ тогтоолын ер нь агуулга нь бол ингээд засгийн газарт эдгээр асуудлыг бүртгэх энэ ажлыг зохион байгуулах ингээд үүрэг өгдөж байгаа маа тогтоолоор. Тэгэхээр энэ бусад одоо энэ энгийн хувьцаанд байдаг бүх эрхийг нээх, бүртгэх, ингээд зохион байгуулах ажлууд үргэлжлээд энэ тогтоол батлагдвал хийгдээдээд явчихна. Тэгээд одоо түрүү бас намдны ам гишүүн тодтогч хэлсэн иргэдийн хяналт, ил тод байдлыг сайжруулах гээд бид бас энэ компанийн шинжилгээг нэгдлийн компаниудын шинжилгээг олон улсын одоо сайн засаглалын төвшөнд одоогийн байгаа хувь дүрмийнхээ хүрээнд бол сайжруулах чиглэлээр нэлээд ажил хийж байгаа. Тэгээд тухайлах юм бол одоо туузын эдийгээр иргэн маань одоо хувь ингээд 27% түрхээр байгаа ч гэсэн за хараат бас
тууцын гишүүдийн тоог бол 49% төрсөн. Ингээд 11 гишүүний одоо 11 байсан хуучин бол хараат ус гишүүний 3 4 гишүүн байсан бол одоо 9 гишүүний 4 нь хараат ус гишүүн ингээд ажиллаж байгаа. Тэгээд тэр ажиллаж байгаа 4 гишүүнээ бол олон нийтэд нээлттэй сонгон шалгаруулсан. За бизнесийн нэлээ нэр хүндтэй салбарын бас туршлагатай ийм хүмүүс ажиллаж байгаа. Тэгэхээр шийдвэр гаргалт ил тод байдал бол нэлээдгүй сайжирч байгаа. Тэгээд цаашдаа одоо энэ хувьцаа нь яг хөрөнгийн зах бирж дээр гараад ингээд үнэлгээ юм нь бодтоо бол эрхлэлэр бол энэ таны ярьж байгаа яг энэ хувьцаа бол бодит бодитоор амлаад явах юм боломж нь бол энэ тогтоол батлагснаар одоо бий болно гэж ингэж үзэж байгаа юм. За тэр 2 3 дугаар нөгөө нүүрс мухар төмөр замтай холбоотой асуудлыг бол Ганбат дараа харуулна. За Ганбатрын микрофон нэг өгье. Ажлын хэсгийн 2 дугаар микрофон нэг өгье. За. За асуултанд хариулъя. Тэр нүүрсний сонсголын үеэр 5.2 сая тонн нүүрс туцаа асуудал бол яригдсан. За энэ сонсголын тайлан дээр бол энэ цагаан ад бүсэд байрлах 36 нүүрс ач болох терминалын пүүний програмд бүртгэгдсэн ажилтны мэдээлэл болон гайлын ерөнхий газрын системд гайлын бүрдүүлэлтэн дотоод манифесто өгөгдлийг програм уншуулан тулгын баталгаажуулт хийхэд энэ дээр бол зөрүү 5.2 сая тонн нүрсийг улсын хилээр гайлын бүрдүүлэлт гаргасан байж болзошгүй байна гэж ингэж үздсэн. За энэ нүрсний сонсголын үеэр болон нүрсний сонсголын дараа бол худалдаа авахчийн зүгээс бол Эрдэнэс таван толгой компанитай бол тулгалтыг бол хийсэн. Энэ тулгалтыг хийхэд бол энэ мэдээлэл бол ямар нэгэн байдлаар зөрүү үүсээгүй гэдэг ийм байдлаар ингэсэн. Бид мэдээллүүдийг бол бас дахид нягтлж лавшруулж бол үзэж байгаа. Тэгэхээр бол энэ дээр бол яг ингээд туцсан гэдэг нь бол тогтоод яг сонсголын дайлан дээр бол болцгоо гэж бичсэн байгаа. Ийм байна. Бид бол тулгалт хийгээд энэ дээр бол зөрүү бол үсэгөө яг ковид үеэр терминалаар дамжуулан гаргасан нүүрс байж болцгоо гэдэг. Энэ дээр яг тооны мэдээллийн давхарл байна. Тэр програм ажиллахдаа нэг давхардуулан татсан байна уу зөрүү гаргасан гэдэг ийм асуудлууд яригдсан учраас энэ нэг бол дахиж бид нар нягтлж үзээд энэ талаар Эднес тавлахой компаниас бол албан ёсоор бол мэдээллийг бол олон нийтэд бол мэдээлэх болно гэдэг ийм байдлаар бол хандж байгаа. За нөгөө талдаа бид Эднес тавлахой компани дээр хэрэгжиж байгаа нийт 11 төсөл хөтөлбөрүүд байгаа. Үүний нэг нь бол тавлахой хашуу сухаа чиглэлийн төмөр зам байгаа. За энэ бол офтек гэрээ буюу төлбөрийг нь бол нүүрсө барагдуулах ийм нөхцөлтэй хийгдэж байгаа гэрээ байгаа. За энүүн дээр бид бол Эрдэнэс таван толгой компаниас бол энэ офтек гэрээтэй холбоотой нүүрсээ төлбөрийн гэрээнүүдээ бол өөрчлөх дуусгар болгох асуудлыг бол үе шаттай авч хэрэгжүүлээд одоо юуны таван толгой гашаа сухад чиглэлийн төмөр зам дээр бол нэг гэрээ бол үлдсэн байгаа энэ офтек гэрээний. За энэ бас гэрээ нь бол энэ 24 онд бол ингээд дуусгар болоо. Тэгээ бид дахиж бол офтек гэрээ гэдэг асуудлуудыг бол Эднес таван толгой компанид үзгэ мөн газрын тосны дамжуулах хоолоо дээр бол бас юу байгаа офтек гэрээний асуудал байгаа. Энэ дээр бол бид бас нөгөө худалдаа авах талд хөдөлцөр их байдлаар бол ажиллаж байгаа. Ер нь Эднес таван толгой компани дээр онцгой төглөн тогтоосоос ямар нэгэн байдлаар бол бид нүүрсээ төлбөрийг ямар нэгэн бол гэрээ байгуулаагүй. За өмнө байгуулсан гэрээнүүд дуусгар болгох нэмэлт өөрчлөлт оруулах байдлаар хэлв ингэж ажиллаж ирсэн. Мөн нөгөө талдаа өөрчилж олсон орлого гээд мөнгөний өөрчилж авчаа дараа нүүрс төлөх төлбөртөө 603 сая ам долларын ийм гэрээ байгуулсан байсан. Энүүний төлбөрүүдийг 23 оны 9 сард бол бүрэн барагдуулсан. Тэгэхээр үүний дараагаас эхлээд 23 оны 9 сараас хойш бол Эрдэнэс таван толгой компани борлуулж байгаа нүүрсүүд бол нүүрсний төлбөрүүд бол Монгол улсад бол 100% ордог болгосон. Ийм арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. За энэ зүйлээ бас тодруулж асуумаар юм байна шүү дээ, тэ гай гişнэ. Нүүрсний сонсголын үр 5.2 тонн нүрсийг гайлын бүрдүүлэлтөөр гаргасан байна гэд одоо яллаа томоохон асуудлууд болсон. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл олон нийт нэлээд одоо цоширдсан. Хил гайл манай Монгол улсын хил маань дарах юм байна уу гэдэг асуудал яригдсан. Ер нь ингээд 5.2 сая тонн гэдэг чинь одоо 2-300 мянган
машин бах ингээд хил дээр гараад явчих нь хятадын тал хүлээгээд авчдаг юм уугүй юу гэдэг асуултыг үстэй ярьжсэн шүү дээ одоо. Тэгэхээр энэ ч одоо бүрэн эрэгт байдал улсын хилийн одоо аюулгүй байдалтай холбоотой юм асуултууд яригдсан байна. Гэтэл одоо өнөөдөр ингээд тулгалт